өнөөдрийн байдлаар 320 мянган иргэн аж ахуй нэгжийн 6.5 их найдын татврын өр хүү алдан хоримтлагдсан байна. Энийг өнгөрсөн жилийн тоо баримттай харьцуулахад өнгөрсөн жил одоо зарим тооны зөрүүтэй байж магадгүй өнгөрсөн жил 3.5 их найдын татврын өртөө Монгол улсын иргэн аж ахуй нэгжүүд байсан бол жилийн дотор 6.5 их найдын өр хүү торгуул төлбөр хоримтлагджээ. Та нарын тоог харьцуулаараа нэг жилийн дотор яаж нэмэгдэж гэнэ вэ? Өнгөрсөн жил 50 мянган аж ахуй нэгж өртөө байсан бол өнөө жил 70 мянган аж ахуй нэгж өртөө болжээ. 220 мянган иргэн ямар нэгэн байдлаар татврын өрийн асуудалтай өнөөдөр байна. Тэгэхээр эндээс бизнесийн орчин яаж муудаж байгаа, татвар төлөлт яаж муудаж байгаа, зэрэг олон асуудлуудын тоо баримтыг бараг энэ бүхэн дүгнээд хэлчих байхаа. Энэний цаана төсвийн орлогын бүрдэлт олон зүйлүүд дээр маш тодорхой тоо баримтууд энэний цаана гарч байгаа гэдгийг бас та бүхэнд хэлье. Зөвхөн энэ тоо нэг жилийн дотор дахиад тодтоод хэлье. 50 мянган аж ахуй нэгж өртөө байсан бол 70 мянган аж ахуй нэгж, иргэд аж ахуй нэгж 3.5 их найдын өртөө байсан бол 6 гаруй их найдын нэг жилийн дотор ийм өрийн харилт. Энэ өр гэдгийн цаана юу байгаа вэ? Төрийн оролцоо, энэ өр гэдгийн цаана дахиад нөгөө авилгал, олон асуудлууд, төрийн дарамт, энэ өрний цаана Монгол улсын иргэний олж байгаа орлого ашиг олон зүйлүүд ингээ харагдана. Тэгээ бас яагаад өнөөдөр Арц намын бүлэг дээр энэ татврын мэдээллийг бид нар сонссон бэ гэхлээр Арц намын бодлого бол төрийн оролцоо иргэнд их эдийн засгийн боломжийг л авчрах ёстой, төрийн дарамтыг бууруулах ёстой гэдэг ийм үзэл баримтлалыг бид нэр баримталдаг улс төрийн хүчин. Тэгээ Арц намын бүлэг дээр тэр тусмаар би бас яг эдийн засгийн эрх чөлөөний тухай хуулийг төслийг өргөн бариад боловсруулад явж байгаа. Энэ хүрээндээ Монгол улсад зөвхөн саяны тоо баримтуудыг харахад эдийн засгийн тодорхой хэмжээний өршөөлийн асуудлыг, татврын өршөөлийн асуудлыг ярих ёстой цаг болсон гэж үздэг. Улс орнууд ч гэсэн 10 жилийн давтамжтай бас энэ асуудлыг эргэж хардаг юм олон улсын практик байдаг. Тэгэхээр Монгол улсад энэ асуудлыг ярих ёстой гэж бас энэ дээр хуулийн төсөл, тогтоолын төсөл бэлдэж байгаагаа бас хэлье. Гэхдээ энэний дээр тодорхой зүйл заалтуудыг бас нэмэлтээр бид нэр харгалзаж үзэх ёстой. Энэний дээр томоохон аж ахуй нэгж, том дүн бүхий тодорхой дээд хязгаарыг энэний дээр судалж бас тавих шаардлагатай болно. Магадгүй энэ эдийн засгийн өршөөл, татврын өршөөл, жижиг дунд үйлдвэрлэл, жижиг дунд аж ахуй нэгжүүдэд илүү төлхөө хамаарах хуулийн зохицуултыг бид нар бас энэний дээр хийх шаардлагатай болно. 3 дугаарт нь ер нь татврын өршөөл гээд бид нар өмнөх жишгээр 100% өршөөчхөөр төлсөн иргэд аж ахуй нэгжүүдийг хохироодог бас тал гардаг. Дахиад хууль эрх зүйн хувьд ч гэсэн хуулиа биелүүлээд явж исэн иргэд аж ахуй нэгжүүд сэтгэл дундор үлдэх юм нөхцөл байдал үүсдэг. Тэгэхээр 100% биш, тодорхой хэмжээний хувь процентээр 10%, 20%, 30%-ийг тэр хоримтлагдсан татварыг төлөх зэрэг ийм асуудлуудыг энэ дээр бас ингэж судалж байгаа. Энэ дээр одоо саяны асуудлуудыг ярих шаардлагатай. Ер нь бол эдийн засгийн татврын өршөөл үзүүлэх нь зүйтэй гэдэг ийм бодлогыг барьж ажиллаж байгааг бас хэлье. За тэгээ саяныхыг тодтоод хэлэхэд эдийн засаг өөрөө төржөөд, эдийн засаг төсөвжөөд, эдийн засаг төвлөрсөн удирдлага руу өнгөрсөн жилүүдэд эрчимтэйгээр орсон учраас яг бизнес хийж байгаа иргэд аж ахуй нэгжүүд нь аж ахуй нэгжүүд 75 мянга гэдэг чинь бүртгэлтэй аж ахуй нэгжүүдийн чинь талан өрөнд орчихсон. 245 мянган иргэн өрөнд орцсон байна гэдэг чинь манай ч нэг сая орчим хүн хөдөлмөрийн чадвартай ажил хийж байгаа. Сая иргэнийх нь 4 иргэн тутмынх нь нэг нь татврын өрөнд орчихсон. Энэ юу болж гэнэ үү? Өнгөрсөн хугацаанд эдийн засгийн төрөөс явуулж байгаа бодлогын буруу бодлогын л үр дүн, бүх юм төржсөн төсөвчсөний л үр дүн, нөгөө талд нь жирийн бизнес хийж байгаа иргэд аж ахуй нэгж чинь ийм их өрийн сүлжээнд очиод орчихлоо. Төр томорсны хэрээр нөгөө талд нь юу болдгоо, нөгөө авилгалын үндэс суурь чинь нөгөө талд нь бий болчихсон. Ерөөсөө л яг нөхцөл байдал одоо баг маш хэлбархнаар дүгнэлт хийж болох. Ийм л бид нар өнгөрсөн цаг хугацаанд маш ихээр төртэй холбоотой, төр томролттой холбоотой, энийг дагсан авилгах хууль бус шударга устай холбоотой зүйлийг асар ихээр ярьж ирсэн бол нөгөө талд нь нөгөө иргэний бизнесийн орон зай чинь ийм ихээр хумигдсан саяны тоо баримтууд ингэж харуулж байна гэдгийг бас тодтоод хэлье. Аж ахуй нэгжүүдийн чинь тал нь өртөө, иргэдийн чинь 4 иргэн тутмынх нь нэгэн татврын байгууллагад өртөө 245 мянган, 250 мянган иргэн нөгөө хөдөлмөрийн насныхныг ярьж шүү. Иргэний тухай яриа болох нэ. Намууд бүрийн хөтөлбөрөөр ард түмний өмнө намалт авдаг. Та бүхэн Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийг бас зарим тоонуудыг та нарт сануулад хэлэхэд 2016 оны тэдний мөрийн хөтөлбөр дээр байгаа ядуурлыг 2 дахин бууруулна. Ядуурлыг бууруулна гэдэг чинь
тэр чинээлэг дундаж давхрах дундаж руугаа төдий хэмжээний хүн орсол байх ёстой шүү дээ. Өнөөдөр 2 дахин байтугай 1% ч буураагүй маш олон зүйлүүд дээр бид нэр энэ мөрийн хөдлөл дээр олон зүйлүүдийг та бас сая хэлж байна. Эрчим хүчний хангамжийг, эрчим хүчний хүчин чадлыг 2 дахин нэмэгдүүлнэ гэсэн үнийг 2 дахинаас дээш нэмэгдүүлснээс өөр хийсэн ажил үнэндээ байхгүй. Тэгээ энэ бүгд дээр бид бүгд бас байнга л эдгээр асуудлуудыг арц намын хувьд, бүлгийн хувьд байнга ярьж ирсэн. Мэдээж одоо бид нэр сонгуулийн мөчлөг сонгуулийн олон зүйлүүд дээр энэ асуудал дээр системтэйгээр бид нар энэ сөрөг хүчингээд сөрхийн төлөө биш энэ асуудлууд дээр байнга бас цаашдаа илүү бодлогын шинжтэй асуудлуудаа бас дэвшүүлж тавьж ажиллана гэдгийг бас саяны хэлж байгаа тэр эдийн засгаар татвараар гарч байгаа энэ тоо баримтууд ч гэсэн энэ эрх баригчдын амлж байгаа одоо тэр татварыг Монгол Ардын нам татварыг нэмэгдүүлэхгүй гэдэг бодлогыг барьж ирсэн бол наад иргэд аж ахуй нэгжчин нэмэгдэл төдий биш бүгд татврын өрөнд орчлоо. Татврын өрөнд орно гэдэг чинь маргааш бүгдээрээ хуулийн байгууллагын одоо дарамт шахалтанд, төрийн дарамт шахалтанд бүгдээрээ баг одоо тэр албан бус гэмт хэрэгтэн болчлоо гэсэн үг шүү дээ. Хэн нэгэн хуулийн байгууллага төрийн албан хаагч татврын байцаагч эхлээд дуудаж одоо энэ хүмүүсийг бүгдийг нь одоо албан бус гэмт хэрэгтний байдал руу шахаж яана л гэсэн улс орн. Нөхцөл байдал яг одоо өнгөрсөн жилүүдийн өнгөрсөн 3 удаагийн ялалтын төгсгөлд ийм л нөхцөл байдалтай таавах нь зогсож байгаа арц намын хувьд байнгын дээр онцгой гарч ажиллана. Бид нар дээд хязгаарыг тодорхой мөнгөн дүнгийн дээд хязгаарын тухайг бид нар судалж байна. Хоёрдугаарт нь ер нь энэ өршөөл илүү тийм жижиг дунд үйлдвэрлэлд эрхэлж байгаа, бизнес эрхэлж байгаа хүмүүст илүү хамаатай байхаар энэ дээр судалгааг бас ярьж байна. Гуравдугаарт нь 100% чөлөөлөх, ерөөсөө бүгдийг чөлөөллөө хамрагдалтыг чөлөөллөө гэж биш тодорхой хэмжээний мөнгөн дүнг төлдөг. Жишээ нь одоо 20%, 25%, 30%-ийг төлжөөд чөлөөлөгддөг. Буюу өнгөрсөн хугацаанд 100% төлчихсөн иргэн аж ахуй нэгжидийг бас сэтгэл дундор үлдээх энэ хууль ёсонд эрх зүйд ёсонд бас идэх байдлыг талаас саяны зүйлийг харгалзаж үзэх ёстой гэж бодож байна. Магадгүй дөрөвдүгээрт нь шаардлагатай бол төрийн хүн дээр албан тушаалтны хувьцаа эзэмшдэг тодорхой 20%-аас доошгүй ч юм уу хувь эзэмшдэг аж ахуй нэгжид дээш хувь аж ахуй нэгж эзэмшдэг аж ахуй нэгжид хамаарахгүй байхаар ч юм уу гих зэргийг одоо манай энэ ажлын хэсэгтэр бид нар бас тодорхой төвшөнд энэ асуудлуудыг ингээд ярилцж байгаа гэдгийг л яг 10 жилийн өмнө бас тийм зүйл гарсан гэж одоо хуулийн бас хэрэгжилтэн дээр бас нөхцөл байдал тоо бас илэрхийлдэг. Цөө аж ахуй нэгж их хэмжээний хөнгөлөлт авсан. Миний санаж байгаагаар 6000 аж ахуй нэгж хамрагдсан гэсэн тоо явж исэн. Гэтэл одоо бол энд 75000 аж ахуй нэгж өрөнд орчод байна. 75000 аж ахуй нэгж яаж олонхийг нь хамруулдаг болох уу гэдэг асуудлыг энэ заяр хөстой гэж бодож байна. Асуулт байна. Энэ 75000 аж ахуй нэгж өрөнд орсон гэсэн юм та судалгаа юм байна. Ер нь 2025 он гарснаар хичнээн аж ахуй нэгж татварын өрнөөс олж үе таалгаа барьсан юм бэ. Цаашид ер нь арчсан намын зүгээс энэ либерал эдийн засгийг дэмжих бодлогыг ер нь яаж барихын татварын реформ хийх үү? Энэ жижиг дунд аж ахуй нэгжүүдийг яаж одоо дэмжихийн татварын бодлого ер нь өөрчлөгдөх шаардлага байна шүү дээ. Тэгээ ер нь бид нар эдийн засгийн эрхчлүүлээний тухай хууль гэдгийг зөвхөн нэг одоо багц асуудлыг саяны татварын өршөөлийн тухай ярьж байгаа. Энэний цаана татварын ер нь татварын шинжилэл гэдэг зүйл энэ татварын тогтолцоо чинь энэ чигээрээ байвал энэ эдийн засгийн тогтолцоо чинь энэ чигээрээ байвал дахиад иргэд аж ахуй нэгжийн чинь 50% нь өрөнд орчоос суух нь шүү дээ. Бид нар үндэс язгуурыг нь буюу эдийн засгийн эрхчлөөн дээр бид нар саяны ярьдаг татварын өөрчлөлт шинжилэлтэй холбоотой ер нь нийт татварын ачааллын тухай татварын нийт ачааллын тухай энэ чинь нийтдээ татварын Монгол улсын татварын ачаалал өндөр байна л гэсэн үг шүү дээ. Татвараар энэ дотор ч нийгмийн даатгалын шимтгэл нэртэй даатгал нэртэй мөртлөө татвар болчихсон олон зүйлүүд байна. Энэ дэр тогтолцооны иж бүрэн шинжилгээг бид нэр хийхин тулд энэ дэр бид нэр эдийн засгийн реформыг бид нэр дэд санал болгох ийм асуудал бид нэр тулгаж байгаа. Энэний зөвхөн нэгэн хэсэг нь саяны дэр эдийн засгийн өргөшөөл татварын өргөшөөлтэй холбоотой асуудлын тухай ингээд яриа болох нэ. За саяны дэр татварын өртөө иргэн аж ахуй нэгжийн тоо болоод мөнгөн дүнг яг энэ өнөө өглөө татварын ерөнхий газрын өгсөн мэдээлэлээр нийтдээ 321 мянган иргэн аж ахуй нэгж. Энээс 75 мянган нь болохоор хуулийн этгээд 246 мянган нь болохоор иргэн. Нийтдээ бүр 321 мянга шүү. За энээс нийт дүн нь 6.5 их найд. 6.5 их найд төгрөгийн татварын өөр 320 мянган иргэн аж ахуй нэгжээр байна. Энэний 75 мянган аж ахуй нэгж байна. 75 мянга гэдэг тоо чинь өнөөдөр бүртгэлтэй идэвхтэй бизнес эрхэлж байгаа аж ахуй нэгжүүдийн 2 тутмынх нь нэг нь
240 мянга гэдэг чинь одоо хөдөлмөр эргэлж байгаа Монгол иргэн тутмын 4 иргэн тутмынх нь нэг нь өртөө аж ахуй нэгжийн бизнес эрхэлж байгаа аж ахуй нэгжүүдийн чинь 2 тутмынх нь нэг нь өртөө 6.5 их найд 6.5 их найд нь өнгөрсөн жилдээ харьцуулахад бараг 100% шахам нэм. Өнгөрсөн жил 3.5 байсан бол өнөө жил 6.5 болж нэмэгдсэн гэдэг ийм тодорхой тоонууд өнөө өглөөний байдлаар мэдээллийг та бүхэнд хүргэе.